Тэгэхээр сайн байна уу? Шинэ влогтой тавтай морил. Энэ удаагийн влог маань 22 дахь влог болж байна. За тэгээд өнөөдрийн влогоор болохоор би та нартаа өөрийнхөө хамгийн одоо миний өдөр тутмын хэрэглэгддэг 8 бүтээгдэхүүнийг та нартаа танилцуулъя гэж бодж байна. Энэ бүтээгдэхүүнүүд болохоор би бүгдийг яг өдөр тутмдаа хэрэглэдэг. Тэгээд та нар ч гэсэн бас яг ямар бүтээгдэхүүн яг яаж хэрэглэвэл зүгээр байдаг талаараа бас хуваалцъя гэж бодож байна. А бичлэгээ эхлүүлэхээс өмнө хэрвээ та нар миний хуудсанд subscribe дараагүй бол subscribe дараад цаашдаа влогуудтайгаа нэгдэрээ. Тэгээ дээрээс нь бас хонхон дээр нь дараараа comment хийрээ. За тэгээд намайг дэмждэг YouTube-ийг маань үздэг бүх хүмүүстээ бүгдэнд нь хайртай шүү. Бичлэг хийхдээ орцгоё. За хамгийн түрүүнд миний өдөр тутмын бүр байнгын хэрэглэдэг бидээ авч явдаг зүйл гэвэл миний усны сав. За энэ болохоор Asis гэдэг энэ брендийн усны сав 500 мг-ийн багтаамжтай. За тэгээд би энэ усны сав болохоор бүр өдөр болгоо баян хаашаач гарсан авч явдаг. За тэгээд өмнө нь болохоор зөндөө олон усны савтай байсан. Тэгээд яг яагаад энэ удаа энэ усны савыг олж авсанаа би бүр амар баяртай байгаа. Яагаад гэвэл энэ болохоор халуун хөдний 24 цагийн турш ингэ байрдаг. Тэр нь бүр айгүй таалагддаг. Тэгээд ус ухаж ихсэ айгүй гоё байдаг. За тэгээд бүр бүх юм хүүтэн юм хийвэл яг хүүтнэрээ байна. Халуун юм гэрээсээ одоо чесргэн ч юм уу, арц ч юм уу хийгээд аваа явбал бас халуунаа амар сайн удаан байрдаг. Тэгээд яг ямар температурын юм хийсэн байна. Яг л тэр температураараа байрдаг. Тэгээд би бүр байнгын авч явдаг. Би өөрт нь бол доотлон 3 литр ус уудаг. Тэгээд уснаас өөр юм ер нь бол уудаггүй. Ундаа ч юм уу, тэг газдаа ундаа. Тэгээд ямар нэгэн жуус итер бол уух айгүй дургуй. Тэгээд миний number 1 өдөр тутмын байнгын хэрэглэдэг зүйл гэвэл миний усны сав байна. Тэгээд юм усны сав ер нь бол хаасайгүй байгаа байх. Тэгээд би болохоор энийг сонгосон байгаа. Number 2 би юуг сонгох вэ гэхээр гутал. За хамгийн чухал зүйл бол мэдээж хүнд өөрөө хүл тэгтээхэн гутлаа өмсөх бол бүр хамгийн чухал юм байлээ. Тэгээд ялангуяа над чиг хүнд би бол бүр маш их алхахдаг. Тэгээд өмнө нь болохоор ажиллаас гэр хүртлэе баг 2 цаг алхахдаг байсан. Тэгээд ер нь бол би аягүй их гүдэг. Тэгээд гадуур аягүй их тасгал хийж ер нь алхах туфтаа болохоор хүл тэгтээхэн гутал бол энэ гутал юм. За энэ болохоор нэг балансын энэ загвар нь тэгээд аягүй топлоор тэгээд айгүй олох гэж бас зөндөө удаа захиалх гэж үзээд фэйлдээд тэгээд энжээ байдаг футлокор хайп ДС гэдэг одоо янз бүрийн пүүзний дэлгүүрүүдээс захиалсан. Тэгэнгүүт дандаа яг сайтн дээр болохоор яг миний одоо арьсмаар байгаад тэгээд яг захиалгууд 2-3 хоногийн дараа уучлаараа манад ингээд сайтн дээрээ байгаа боловч яг дэлгүүр дээр бид нарт сток байхгүй байна гэдээ ер нь бол 2-3 удаа фэйлдчихээж би яг New Balance-ийн өөрийнх нь сайт нас захиалж ийж яг энэ гутлаа олж авсан. Тэгээд энэ гутал бол бүр үнээр хайр. Тэгээд бүх зүйл дээр тохирно. Тэгээд би ер нь бол энэ гутлыг бүр өдрө болгоо аваад одоо 7 сар болж байна. Тэгээд бол өдрө болгоо хаашаач явсан. Ерөөсөө миний тавч шиг ингээл гэрээс гарах юм бол миний хамгийн түрүүнд өмсдөг гутал бол энэ гутал. Тэгээд бүр бүх хувцсан дээр цогтөг. Тэгээд 180 билүү? $180 авч ийсэн. Тэгээд үнэндээ таарсан. Балансын гутлнууд сүүлийн үед айгүй модонд ороод байгаа. Тэгээд айгүй хүл твтэхэн. Тэгээд та нар хэрвээ пүүз сонирхж байгаа бол энэ балансын пүүзийг сонирхоорой. Бүр үнэхээр бест. За 3-р нь гэвэл за энэ нүүр угаагч for you. За би бас инүүгээр нүрээд энэ цэвэрлэгчгүүгээр бас төсөөлхийн аргагүй. Би нэг аваад одоо нэг 5 сар болчихیں۔ Тэгээд өмнө нь болохоор нүрээ ингээд зүгээр л угаачдаг байсан. Юу ч хэрэглэхгүйгээр би тэгтээ хөөс угаагчаар их хэвчлэн нүрээ угаадаг. За тэгээд энэ цэвэрлэгч аппаратыг авснаас хойш бүр амар гоё. Миний арьс үртлээ айгүй өөрчлөгдөж байгаа. Тэгээд нүрэг бол маш сайн бохирдлыг бүр маш сайн цэвэрлэж өгнө. Тэгээд нүрэнд ч массаж хийж өгнө гэх мэтчлэн маш олон давуу талтай. Тэгээд энийг авсандаа бас амар их баяртай байгаа. Хэрвээ та нар ямар нэгэн нүур цэвэрлэгч сонирхож байгаа бол энэ нэг аваарай. Тэгээд бүр амар олон загварууд байгаа л уна 2 3 1 гэд тэ. Тэгээд минийх болохоор миний 3 нь. Тэгээд зарим нь болохоор ингээд ардаа шууд юм массажны одоо ингээд арьс үрчлээдхээс хамгаалах гэх мэтчлэн тийм байх юм лээ. Тэгээ ахаасаа өмнө сайн судлаараа би ер нь бол яг фория авна гэж бодож исэн. Гэхдээ яг дэлгүүр дээр очингуудаа
хямдэрсэн үед нь авч исэн. Тэгээд сандарсандаа болоод шууд энэ миний гурвыг авцсан. Тэгэхээр дараа нь болохоор яг тэр хоёр нь ер нь бол хамгийн бест юм билээ. Та нар тэгээд бас ревивийг харж үзээрэй. Дөрөвт нь болохоор дараачихан юу байгаа вэ гэхээр миний нарны тос. За нарны тосыг бол өмнө ерөөсөө амар тийм ач холбогдол өгдөг байсан жоохон байх та. Тэгээд одоо ер нь бол австралид ирээд ер нь бол айгүй их ач холбогдол өгдөг болсон. Тэгээ ялангуяа австралийн нар нь болохоор айгүй хурц болохоор будсан ч бай, будаагүй ч бай, ямар ч үед нарны тос хэрэглэдэг болсон. Энэ нарны тос болохоор бас айгүй сайн ревивийг харж агаад авсан. Сефород зарагддаг. Тэгээ энийг авсандаа бас айгүй баяртай байгаа. Бусад нарны тосыг хэрэглэхээ айгүй тийм муухай тийм цагааруулад арсыг цагааруулад ч юм уу айгүй тийм зузаан чимшиг тийм айгүй тийм тухгүй мэдрэмж төрөөд идэг. За тэгээд энэ нарны тос болохоор яг гоо ингээд арсанд шингээд яг буюу ч зүгээр л юм тос төрөгцэн юм шиг тийм гоё байлгадаг тийм нарны тос үлээд болохоор энэ нарны тосыг авсан. Тэгээд энэс гадна бас бигдлийн all day all year гэж за бүр энэ бол бүр үнхээр best. Энэ болохоор яг яадаг вэ гэхээр 24 цагийн турш өглөө л нүргэндээ төрхөн 24 цагийн турш таны арсыг одоо бүх нар болон одоо дотор байхад хүртэл бидний арс бас хамгаалж явах хэрэгтэй. Гэрэлнээс, уцнаас гэх мэтчилэн тэгээд бүх зүйлээс хамгаалдаг UVA, UVB protector гэдэг юм дэхтэй айгүй үнэтэй. 50 мг нь $495 гэдэг. Тэгээд энийг хэрэглэсэн би болохоор надаа яг ороход ийм жижигхэн гүгжсэн. Тэгээд ер нь бол томын захиалж гэж бодож байгаа. Тэгээд яагаад гэвэл 6 сарын хэрэглээсэн нэгийг авсан байхад тэгээд арьсаа ер нь хамгаалах чухал хамгийн чухал гэдгийг ер нь бол одоо яг BD industry-д ажиллаад тэрийг айгүй ойлгож байгаа. Тэгээд арьсаа хүмүүс бол тэгээд зүгээр ирээл энэ $495-ын нарны одоо арьс хамгаалдаг тусыг бол шууд тэгээд авчдаг. Тэгээд би ч гэсэн одоо эртнээс арьсаа хамгаалъя гэж бодоод хэрвээ арьсандаа чухал хөрөнгө оруулалт хий гэвэл хамгийн чухал нь арьсаа хамгаалах шүү. Тэгээ та нар бас энэ all year-ийг сонирхоод үзээрэй. Би бол сислэд ерөөсөө ажиллахгүй ажилласаа гарсан байгаа. Гэхдээ миний хамгийн дуртай сислэгийн бүтээгдэхүүн гэвэл энэ all day all year гэд энэ бүтээгдэхүүн байгаа. За тэгээд энэ хоёр нарны тусыг ер нь бол хойлоо дүрхэж байгаа. Дараагийн бүтээгдэхүүн маань ийм өмд байгаа. Энэ болохоор юуны өмд вэ гэхээр Lululemon-гийн брэндийн өмд. За энэ өмд бол миний буюу хамгийн бүр хаашаач явсан өдөр болгоо өмсөхөд тохиромжтой. Тэгээд бас өмдөө таарсан материал болон чанарыг өгсөн тийм брэндийн leggings. За тэгээд энэ болохоор яг одоо эртүүз байгаа. За энэ эртүүзийг би анх жил гарынгийн өмнө авч исэн. Өмнө нь болохоор Lululemon-ыг ер нь ол нэг мэддэггүй байсан. Тэгээд яг мэддэг босноосоо хойш тэгээд бас сайтаар нь хараад бас гайгүй хүмүүс өмсдөг болохоор нүдсэн чи яг энэ материал нь бүр амар гоё заяа ёо. Зүгээр л юу ч өмсөөгүй юм шиг би ер нь бол эртөө заах гэж байгаа хүмүүсийг ямар брендийг аваасаа гэж зүйлдэг вэ гэхээр Lululemon-ы зүгээр л яг энэ материалтай яг энэ загварыг л авчгаа. Тэгэл ерөөсө болоо гэж зүйлдэг. Тэгэд энэ бол бүр үнэхээр best. Би бүр өдөр болгон өмсөн чадна бүр тайлмааргүй санагддаг. Гэртээч гадаач бүр хаач өмсөхөд тохиромжтой. За тэгээд энэ болохоор $139 гэдэг. Тэгтээ яг үнэндээ таарсан чанартай. Тэгээд бүх зүйлийг танд өгөхөөр тийм гоё өмд. Тийм болохоор та нар маань Lululemon-ы энэ өмдийг бас аваад хэрэглээд үзээрэй. Үнэхээр хизээ шарамсааргүй purchase болно шүү гэж та нарт би батлан хэлье. За дараагийнх маань болохоор миний өдрийн тэмдэглэлийн дэвтэр. За би болохоор энэ өдрийн тэмдэглэлийн дэвтрээ ер нь бол байнга ер нь бол өдрийн тэмдэглэл аюу хөтөлдөг. Тэгээд хүмүүс шиг бол тэгэж план байнга өдөр тутамдаа бичдэг гэж бол яг тэгэж хэлэхгүй. Гэхдээ би өдөр болгон тэмдэглэлийн дэвтрээ хөтөлдөг. Дээрээс нь нэмээд зүгээр оны одоо тэр оны одоо зориглох ч юм уу тэр юмнуудаа бол ингээд бичдэг. Тиймээс өдөр болгон бол яг тэгэж план хөтөлдөггүй. За тэгээд энэ болохоор миний тэмдэглэлийн дэвтэрт бүр хизээнээс эхэлсэн бүх юмнууд маань ингээд байнгын бичигдсэн гэдэг би өөрөө жоох муухай бичигдээ. Тэгээд өдрийн тэмдэглэлийн тэмдэг маань байна. Тэгээд би ягаан өнгөнд аягуул тартай.
За тэгээд 6 тэн гэвэл мэдээж миний juicer байгаа. За тэгээд juicer болохоор би Brevelli энэ juicer-ыг хэрэглэдэг. За тэгээд juicer-ыг би бас яагаад миний өдөр тутмын хэрэглээ гэж авч үзсэн бэ гэхээр би бол өдөр болхон өөр juice одоо уудаг. Тэгээд juicer juice шахагчгүйгээр ер нь бол амьдэр чадахгүй. Тийм болохоор juice шахагчаа авсан байгаа. 7-дугаарт нь ер нь бол хүмүүс одоо гэртээ ирсэн хүмүүсийг одоо цэвэр жүсээр дайлаад ч юм уу те. Тэгээд бас айгүйг санал болгодог та ах ихтэй те. Та нар ингээ гоё юм жүсэр авчгаа. Тэгээд дандаа ингээ хэрэгтэй өөрийнхөө хүссэн жинс ногоогоо шахаад хэрэглэнэ. Гаднаас юусоо жүс авч мөнгөө өгөхгүйгээр тэгээд цэвэр ингээ бүтээгдэхүүн хэрэглээд уухаар айгүй гоёо гэд айгүйг санал болгосон. Тэгээд харамсалтай нь яг ингээл яг жүсэр ингээ миний саналыг одоо хүлийн зөвшөөрөөд яг авсан гэсэн гэрт нь ингээд очингууд яг жимс шахагч жүсэр маань яг ингээд хിവэрэ баг шив шинээрэ байж идэг хид хидэ айлуудаас ер нь тэрийг харсан. Тэгээд Монгол дахтай ч гэсэн би аавч ууртаа хамт амьдэрдэг байхад манай ээж бас айгу тийм нөгөө жүс шахагч эд нэр авдаг. Тэгтээ ерөөсөө хэрэглэхгүй тэгэл нэг аваад ихний хид одоо удаа хэрэглээд би ерөөсөө хэрэглэхгүй хайчдаг байсан. Тэгээд яг тэрийг болохоро би яг өөрөө ингээд одоо тустай гараа тийг яг ойлгож эхэлсэн. Тэгээд гүүгэнд Монголоос одоо ээжээсээ үе ээж ингээд манай жүс шахагч байсан билүү гэдэг тустай гараад ингээд яг өөрөө ойлгоод тэгээд мэдрээд эхэлсэн. Тэгээд би тийм яг юу гэх гээд аав гэхээр бас сайн авхаасаа өмнө бас сайн бодож үзээрэй яг ингээд миний одоо өдөр тутмын хэрэглээч гэсэн яг таних байж чадах уу гэдгийг бас бодож үзээрэй. Тэгээ бас хэмжээ нэг тийм хямдхан биш штэ. За тэгээд энэ Brevelli-ийг болохоор би 200 хэдэн доллараар авч ийсэн. Аа тэгээд өмнө нь болохоор Brevelli-ийн зүгээр юм хямдхан 129 долларыг хамгийн их авч ийсэн. Тэрийг яг нэг жил хэрэглээ. Тэгээ бүр хугацааны ингээд бүр иглэгдээд тэгээд ер нь бол хайсан байгаа. За тэгээд тийм болохоор би энэ жус шахагч одоо ер нь бол хамгийн дуртай. Яагаад гэвэл би ерөөсө гаднаас одоо мөнгө үрж жус одоо кола ч юм уу тий ундаа ерөөсө кофе авч уудаггүй. Миний одоо ганц одоо хөрөнгө оруулдаг зүйл бол одоо жус шахагч маань байгаа. Би одоо бүх өөрийнхөө уух дуртай одоо селери тий ловон гэрт одоо ямар л жимс байм бүгдийг яг ингээд шахаад уучдаг. Тийм болохоор надад бол маш том миний хамгийн хэрэгтэй чухал зүйлүүдийн нэг. Тэгээд та нар маань ч гэсэн авахаас өмнө бас сайн бодож үзээрэй. За тэгээд дараагийн хамгийн чухал зүйл гэвэл юу байна? Kindle. Kindle-ээ би болохоор яг одоогийн байдлаар ингээд олохгүй ажил дээр үлдээсэн болоо. Тэг ер нь бол би байнгын бас өдрөг болгон хэрэгэлдэг зүйлүүдийн нэг бол Kindle. Тэгээд өмнө нь болохоор жоохон бахтай айгүй тийм аавынхын шахалтаар айгүй их ном уншдаг гэсэн. Манай дандаа за чи энэ номыг ингээд тэтгэв үз уншиж бол чам зарим авч өгнө. Тэний ингээд гой тоглоно гэдэг ч юм уу тий айгүй их тэгж ном уншулдаг гэсэн. Гэхдээ аав та амар их баярлдаг. Яагаад гэвэл хүүхдүүдтэй зөв дадал зуршлыг хийшүүлж өгсөн болохоор одоо хүртэл би ядаж за өдөрт нэг 10 минут ч юм уу ном уншигээд уншдаг болсон. Тэгээд Kindle-ийг болохоор би бас хүм болгонд ер нь бол санал болгож гин. Тэгээд Kindle авснасаа хойш ер нь бол айгүй амар байгаа. Өмнө нь болохоор ном уншихаараа заавал гэртээ унших ч юм уу те. Айгүй хүнд ингээд юм барьж явахаас жоох ингээд түгшөөгөөд ингээд жоох уншихгүй тохиолдол байдаг гэсэн. А одоо болохоор Kindle гэдэг нь Kindle-тэй болсон болохоор хааж явсан ингээд бариад хүссэн харанхуй гэрэлтэй байна уу те. Хааж явсан түгэндээ хийгээд аваа явуулчихдаг жижигхэн хөнгөн тэгээд дотор нь хэдэн мянган хуудастай ном багтааж явах боломжтой тийм бүтээгдэхүүн. Тэгээд тэрэндээ болохоор бас амар баяртай happy purchase-уудын нэг байгаа. Тэгээд блогтойгоо хамт байсан бүх хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Тэгээд удахгүй дараагийн блогоор уулзцгаая. Тэгээд та нар маань бас ямар блог үзмээр байгаагаа доо коммент хэсэгт бичээрэй. Тэгээд бүгдэнд нь баярлалаа. Баяртай. She's a Mona Lisa.